Оройминтруу үзэгчдээ MBC-ийн явуу сан мэдээллийн хөтөлбөрийн бүрэн гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Нэг тонн үр 80,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Банкны сурагчдын унших чадварыг хөгжүүлэх хүнлэг харгах зүйл сургалт амжилттай зохион байгуулагдлаа. Дуучин шагжийн ган тулгын ичидэв очи уран бүтээлийн тоглолт 11-р сарын 1-нд ойрт хөвсөмжиргийн театрт ганцхан удаа тоглогдоно. 11-р сарын 7-ноос эхлэн гэр хорооллын айлх хөдөө хогийг ачааж эхлэнэ. Эдгээр болон бусад мэдээ мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Намрын алхар өдрүүдэд шүвтэрч хөдний үйлрэл эхлэж байгаа энэ цаг үед иргэд өвлийнхөө бэлтгэлээ базаадаг, үүнтэй зэрэгцэн гэр хорооллынхны нүүрс түлээний эрэлтэж ихсдэг, нүүрс модны үн ханш ямар байгаа талаар мэдээлэл бэлтгэснийг одоо хөрөхий. Намрын алхар өдрүүдэд шүвтэрч хөдний үйлрэл эхлэж буй энэ цагт иргэд өвлийн бэлтгэлээ базаадаг, үүнтэй зэрэгцэн гэр хорооллынхны нүүрс түлээний эрэлтэж ихсдэг гэдгийг хэн хөнгөө мэднэ. Гэр хорооллын иргэд үйлчлэлийн бэлтгэлээ базаахын тулд хуурай мод сайн нүүрсний эрэлт гардаг уламжлалтай бид мод нүүрсний үн ханш ямар байгаа урд жилүүдтэй харьцуулахад нэмэгдсэн эсэх иргэдийн худалдан авалтыг хэр байгаа талаар мэдээлэл бэлтгэлээ. Энэ жилийн тухайд нүүрсний худалдаа эрхлэгчид өнгөрсөн жилийнхээс цаанаасаа нэмэгдэж ирж байгааг хэлж байсан юм. Өнгөрсөн жил тоо нүүрс Сиг уурхагаас 29,000 төгрөгөөр худалдан авдаг байсан бол энэ жил 35,000 төгрөг болж тоон нүүрс 60,000 төгрөгөөр нэмэгдчихэ. 600-аас 550 өгч байна. Дээр нүүрсний ажил бид 500-аар өгчээс. Тэгэд энэ жил одоо ингээд 550-600-аар 550 өгчээ. Бас энэ хүмүүс чинь ард ирэх чинь бас тад бас ингээд яг худалдан авч чадвар ахгүй бас ирээд ингээд нэг хүнээрэл над нэг төдэн төгрөгөөр татчихс, төдэн төгрөгөөр татчих гээл өгчээ. Тэгэл ингээд өгчээ. Тэрнээс яг л бид нэр чинь бас яг ингээд яг 600 гэж тэрүүгээр нь өгдөг л багхгүй. 600-аас 550 л юм уу нэг маягийн нүрс. Нөө энэ шатхан туусан нэмэгдэл байж штт. Уурхатар нүрсний нөөд 30-аас нь одоо 35 бол. 35 800. А тоо нүрс маань 80,000 таага. А порт нүрс нь болохоор 160,000 таага байгаа. А тэгээд шууд татаа мод болохоор 40,000 та. А шууд татаа нүрс нь бол 5,500 таага байгаа. А тэгэд нүүрсний үнийг яг нэмэгч нэг нөө цаана уур хатрын болохоор нөө татрын үнийг нэмсэнтэй холбоотойгоор нүүрс нь бол үнэтэй зарагч байгаа. Уур хатрынс тоо нүүрс нь болохоор 35,400 та авагч байгаа. Амьсгалээс нэлээд нэмэгдсэн байна. Жилийн хувьд л. За сайн байцгаана уу. Заахнууд ингэ худалдан авагч чарна. Тэг одоо ингэ сая майтын нүүрсний сонирхлаа. 600-аас 550 гэж байна. Нүүрсний үн одоо 30 та байсан гэж энэ жолооч нарын бас зовлон их хэл юм байна. Одоо энэ жил 35 болж ич тоон. Дээр нь шатхуун үн нэмэгдсэн гэдэг одоо жоох нэмэгдэлтэй ирж байгаа маань. Энэ бас одоо ингэ юус авах гэж сонирхол явж илэн л да. Тий. Тэгээ энэ арт үнийн амжилт хэцүү байна. Энэ уурхаа баялыг ашиглаж байгаа улсууд 5 төрөгчсөн тоон дээр нэмээд ахарч одоо хэцүү штий хүнээ. Монгол хүний амжилт хүмүүсийн амжилт ямар байг вэ тий. Тэгэд үнэхээр бас л ачаалтаа арт үнийн нуруунд дэр хэцүү байна. Өнөөдрийн байдлаар 1 тонн нүүрс 80,000 төгрөгөөр, портер нүүрс 160,000 төгрөгөөр, 1 шуудаа нүүрс 5,500 төгрөгөөр, хагас портер мод 180, хөдөн портер мод 250,000 төгрөгөөр, 1 шуудаа мод 40,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Дараагийн мэдээ. Банкны сурагчдын унших чадварыг хөгжүүлэх үнэлэх арга зүй сэдвүүд банкны багш эсвэл банкны сургалтын менежерүүдийг хамруулсан 3 өдрийн сургалт амжилттай зохион байгуулагдлаа. Сургалтанд 25 сургуулийн 320 гаруй багш хамрагдлаа. Боловсрол соёл шинжлэх ухааны спортын яам Дэлхийн банк багшийн мэрэгжлийн дэвшлүүлэх институт аймгийн боловсрол соёл урлагийн газар хамтран багангийн сурагчдын унших чадварыг хөгжүүлэх үнэлэх арга зүй сэдвүүд 3 өдрийн сургалтыг Ус аймгийн 25 сургууль 320 гаруй багангийн багш сургалтын менежерийг хамруулна амжилттай зохион байгууллаа. Сургалтаар багангийн багш нарт сурагчдыг зөв ойлгуулж унших, уран хурдан унших зэрэг чадамжийг эзэмшүүлэх арга барилын талаар мэдлэгийг олгосон бөгөөд сургалтын эхний өдөр авианы дуудлага, хоёр дахь өдөр нь уншиж ойлгосон зүйлээ бусдаа ярьж өгөхөд юунд дээр анхаарах, гурав дахь өдөр нь уран зохиолын болон уран зохиолын бус ихтэр хэрхэн ажиллах талаар мэдлэгийг олгожээ. За, боловсрол соёлын шинжилгээний яам Дэлхийн банк багшийн мэрэгжлийн ярилцлын институт Ус аймгийн боловсрол соёл урлагийн газар хамтран зохион байгуулж байгаа Багийн сургалтын унших чадрыг хөгжүүлэх үйл арга зүй сургалтыг бид 3 дахь өдөр амжилттай зохион байгуулж байна. Сургалтанд нийт удаа 25 сургуулийн багийн багш сургалтын менежер өнөөдөр 320 багш одоо яг оролцож байна. Тэгээ сургалтын маань зорилго бол багийн сургалтыг зөв уншлах, зөв уншсан зүйлээ зөв уншихаас гадна ойлгож унших, уран унших, хурдан унших гэсэн энэ дөрвөн чанарыг бас багийн багшуудын арга зүй сургалтыг зохион байгуулж байгаа. Бид эхний өдөр авианы дуудлагаас эхэлсэн.
авиаг ярь дуудху, авиаг үсгүйдай яаж ялган тэндху, маан хоэр тодрын бидрүүр үншсэн зүйлэй яаж ойлху, ойлхсэн зүйлэй яаж ярху, а ярж яг абстаад дэр давтан үншилдэй аргуудыг яаж ото сүрүшдүүд ойлхуэж хэрэгдэж болохуэй бахшын аргуцвуд. За, өнөөдөр бидрүүр ол урн цохолдын бүйу, урн цохолдын бүс эхтэр болсусруулдан ажилж байгаагаараас онцлог байна. Тэгээ амралтын өдрүүдэд бас цаг зав зарцуулаад хүрэлцэж ирсэн одоо багаангийн багшртаа сургалтын менежертээ бас баярлаж таарч байна. Энэ сургалт маань эргээд энэ боловсролын чанарын шинжил төслөөс одоо санхүүжүүлж байгаа учраас бид бүхэн эргээд одоо хоёрдугаар үдрлээс эхлээд энэ гичээлийн жилдийн сургалтын арга зүйх багаангийн багш нар одоо багаангийн сургалтад одоо хэрэгжүүлэх маань багаангийн сургалтад одоо хэвшүүлэх талд нь бас одоо мониторно одоо энэ судалгааны ажлуудыг бас давхар гэхээр бас төлөвлөж байна. Энэ удаагийн сургалтанд багш нарыг баг болгон нэгтэр ажиллаж бусдтай тайлбарлан дадлаг ажил хэлбрээр явагдсан нь багш нартай бие биенээсээ суралцах боломжийг бий болгосон гэдгийг сургалтанд хамрагдсан багш нар хэлж байна. Сайн бацхан уу, би Хэрэг сумын багаангийн багш Нинж Бадан байна. Одоо энэ мэргэжлээрээ сэтгчилдээ ажиллаж байна. Манай сумаас нийтдээ сургалтын менежертэйгээ 13 багш ирсэн байгаа. За тэгээ багаангийн сургалтын унших чадрыг хөгжүүлэх арга зүй үнэлэх харах зүй гэсэн энэхүү сургалтаар бол 3 хоногийн турш мэдлэг боловсруулалт дэвшлүүлж байна. За энэний хүрээнд шинэ одоо ямар шинэ сургалтанд байна те сайжруулсан хөтөлбөрт байна ямар онцлог байна уу? За тэгээ хүүхдийнхээ унших чадрын нөгөө дөрвөн чадвар байгаа тийм ээ. За тэр чадрын хүрээнд хүүхдүүдэд одоо юуг одоо мэдүүлэл зохих вэ? Багш ямар арга зүй хэрэглэх вэ? Арга зүй маань яаж шинжлэгдэж байна вэ те? За мөн сургууль дээр очиад энэхүү арга зүйгээ яаж хэрэгжүүлэх вэ гэдгийг дандаа одоо өгсөн онл мэдлэгээ бол дандаа дадлаг ажиллаар хийгээд за мөн сум орон нутаг за тэгээд аймгийн хэмжээний багш нар хоорондоо туршлах солилцоод харилцан хамтарч дандаа багаар ажиллаад ингэж ажилласны үр дүнд бол бас мэдлэг боловсрол маань тодорхой хэмжээ дээшилж байна. За тухайлбал одоо онцлог ингээд анги ангийн төвшөнд үздэг эхүүдээс багууд маань хуваагаад за тэр ихийнхээ одоо талаар мэдээллийг багш нар маань өөрөө урдчилж цуглуулад мэдээлэл цуглуулах аргаа хэрэглээд за тэгээд тэр эхийг бол хүүхдүүд одоо бүрэн ойлгуулахын тулд тий утга санааг нь яриулахын тулд багш одоо ямар арга зүй хэрэглүүл зохих вэ гэдгийг баг багаараа ярилцаад за тэр одоо цаасан дээр бичээд бус багдаа тайлбарлаад ингээд дадлаг ажил маягаар явж байгаа нь бол сургалтын бас онцлог арга зүй юм аа л гэж үзэж байна. Унших чадвар сайжирснаар сурагчдын хичээлд оролцох оролцоо өөртөө итгэл, эцэгчүүдийн хүүхдэд тавих анхаарал нэмэгдхээс гадна альва үйл ажиллагаанд хандах хандлага эрх зүйлэн бодож, дүгнэлт гарах үйл зэрэг чадваруудыг сайжрах ач холбогдолтой юм. Тус сургалтаар мэдсэн сурсан чадамжаа хэрхэн түгээн дэлгэрүүлж ажиллаж байгаа талаарх мониторын судалгааг энэ хичээлийн жилийн 2-р улирлаас эхлэн хийхээр төлөвлөн ажиллаж байна. Ховд нутгийн зон олон язгуур соёлын үн төв болсон Хөмийн уралга дэлхийн дээд амжилтаа өчигдөр бүртгүүллээ. Хүн хөгжин болсон Монголын Хөми генсийн номонд бүртгүүлэх энэхүү сорилтонд 1308 хөмич нэгэн зэрэг хөмилж дэлхийн дээд амжилтын эзэн болсныг Английн нийслэл Лондон хотдох генсийн амжилтын хорооны шүүгч Анжела Ү Грег Лунар албан ёсоор зарлаж батламж гардуулв. Энэхүү үйл ажиллагаанд Ховд аймгийн ерөнхий боловсролын 25 сургууль 15 цэцэрлэг, Ховд их сургууль, Хөгжил политехник коллеж, Зэвсэгт хүчний 123 дугаар ангийн авиаслэг залуус, хүүхэд багчууд болон ардын авиаслуудын мэрэгжлийн уран бүтээлчд оролцлоо. Өөрөөр хэлбэл 5 настай болчроос эхлээд 83 настай улсын тэргийн уран сайхныч буурал хүртэл оролцсон юм. Түнчлэн Улаанбаатар хот бүгдайрамдах Туваа улс Өөр Монголын Орхи зас хорны хөвмөчд хөрөлдсөн ирж оролцжээ. Засгийн газрын ээлжид хуралдаан 2019 оны 10-р сарын 30-ны өдөр болж ахмад насны хөгжил хамгааллын үндэсний хөтөлбөрийг батллаа. Хэрэгжүүлэх арга хэмжээг жил бүрийн үндсэн чиглэлд тусгаж шаардагдах хөрөнгийг улс орнуудын төсөв, олон улсын байгууллага, гадаадын зээл хандив тусламжинд хамруулна, санхүүжүүлэхээр боллоо. Хөтөлбөрийн хүрээнд ахмад насны аж ахуйг дэвшүүлж ядуурлаас хамгаалах эрүүл мэнд эрүүл насжилтыг дэмжих урт хугацааны тусламж үйлчлэхний төгтөлцөө бүрдүүлэх ахмад насны чадамжийг дэмжих амьдрах орчин
үйлчлэг сайжруулах чиглэлээр 62 арга хэмжээг хэрэгжүүлэх юм байна. Манай улсын 60 ба түүнээс дээш насны хүн амын нийт хүн амд эзлэх хувь нь 2015 онд 6.4% байсан бол 2030 онд 11.9%, 2050 онд 21.1% тэнцэх магадлалтай байгааг статистик тоо харуулсан. Зам тээврийн гэрээтэй цагдаагийн хилтэс баян зүрх зорчигч тээврийн төв хамтран зам тээврийн ослоос үрдчлэн сэргийлэх хөдөлгөөнд оролцогчдын сахилга бат хариуцлагыг дээшлүүлэх зөв хандлага соёлыг төлөвшүүлэх зорилгоор дураараа биш дөрмөөрэй аянд нэгдлээ. Төстэй бас өдөр төлөвчөөр Улаанбаатар хотоос орон нутгийн чиглэлд 78 тээврийн хэрэгслэр 1131 зорчигч явж, орон нутгаас Улаанбаатар хотын чиглэлд 80 тээврийн хэрэгслэр 1150 гаруй зорчигч үйлчилж байна. Баян зүрх зорчигч тээврийн төв нь 37 ажилтнаагаар үлсэн хоторн болон орон нутгийн зорчигч тээврийн үйлчлэгийг тэнгэр плаза төв болон лава автоудлаас тээврийг төлөвлөх зохион байгуулах тээврийн аюулгүй байдлыг хангуулах үндэсний үүрэгтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Мөн тээврийн өдөр дутмын үйл ажиллагаа зам тээврийн хөдөлгөөний сайдын 339-р тушаал тээврийн аюулгүй байдлыг хангах хөдөлмөр амралтын гормыг мөрдүүлж удашгүй эрсдлээс үрдчлэн сэргийлэн ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар улс хоорондын бүгд найрамдах хэвтэд ард улсын Ирээн хот, хот хоорондын Хилдий, Дорнод, Сүхбаатар, Дорнгой, Говьсүмбэр, Өмнөгов, Дундгов төв аймаг болон Улаанбаатар хотын Багнуур, Баханга дөргийн нийт 25 чиглэлд 27 аж ахуй нэгж байгуулгын үйл ажиллагаанд хил тавьж зохион байгууллаа. Баян зүрх зорчигч тээврийн төвөөс 2019-ийн 11 сарын байдлаар Улаанбаатар хотоос орон нутгийн чиглэлд 22107 тээврийн хэрэгслэр 329750 зорчигч явж, орон нутгаас Улаанбаатар хотын чиглэлд 22029 тээврийн хэрэгслэр 307774 зорчигч ирсэн мэдээд юм байна. Засгийн газрын ялж тохиролдоо 2019-ийн 10-р сарын 30-ны өдөр болж, 2019-ийн 10-р сарын 29-нээс 30-нд шилжигшүүн тагнуулын ерөнхий газраас явуулсан гүйцэтгэх ажиллагааны талаар мэдээллийг сонслоо. Бүгд найрамдах хэвтэд ард улсын 800 орчим иргэнийг сатуулсантай холбогдуулан тагнуул цагдаагийн байгууллагын удирдлагуудын мэдээллийг сонссон юм. Дээрх байгууллагууд өнгөрсөн 8-р сараас үнийг хяналтандаа авсан бөгөөд аль болох бага хугацаанд шалгаж дуусгахаар ажиллаж байна. Бүгд найрамдах хэвтэд ард улсын иргэд аялал жуулчлал бизнес эрхлэх визээр 20-30 хил нэвтрж орж ирсэн. Тэднийг шууд хорих боломжгүй учраас байрлаж байсан буудлууд нь байлгаж байна. Хууль хяналтын байгууллага хэргийг зохион байгуулсан Монгол улсын нэг бүгд найрамдах хэвтэд ард улсын 4 иргэнийг баримтлан сатуулжээ. МБС-ийн явуу мэдээллийн хөтөлбөр тодруулгуулангаар үргэлжлэж байна. Өнөөдрийн тодруулгуулын энэ зочноор Улс нутгийн зоналдонд ЭЖД очи тоглолтоо хийх гэж байгаа. За дуучин ган тулга заамын тоглолтыг зохион байгуулагч хөтлөгч дуучин Зөрөх Татар нар оролцож байна. Та бүхэн өнөөдрийн мэдээ хүргэе. За өнөөдрийн хүргэе. За тэгэхээр бас эхлээд бас уран бүтээлийн талаар ярьсан дээр баг тий. Тэгэхээр ер нь бол анх уран бүтээлээ санаас уран бүтээлийн гараа хаанаас эхлэж байв. За тоглолтоо бас хийхээ анх санаачлагаас хэрхэн яаж гаргаж байв. За ер нь бол хичнээн уран бүтээлийг бас төрөн гаргаад байна энэ талаар ярих. За юуны юм ус нутгийн та 175 бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За миний хувьд бол оюутан байхдаа 2010 онд төшөктэй аялахуу гээд тоглолт хийж байсан. За тэрнээс хойш 9 жил өнгөрсөн байна. Тэрнээс хойш үсэн тоглолт хийгээгүй байж байгаад одоо ичээдээ очие химих нэвитаас 2 дахь тоглолт маань Ус амигт тоглохдохоор бэлэн болчиход ирчихэд байж байна. Ер нь талаас сурч байх хугацаанда одоо ингээд уран бүтээл төрөө явьж байгаа хүний хувьд чинь уран бүтээлийг яг өөрийнхөө уран бүтээлийг гаргахгүй бас багшийн дэмжлэг туслалт цаз өндөө байсан байх. Ерөнхийдөө бол нэгэн дуунд бол гарцсан байгаа. За би бас өөрөө аяа хийгээд өөрөө дуваад болчихдг. Тэгээд зөвхөн зөвхөштэй бас ганц хоёр дуу дуулдаг. Тэгээд нэг цомогны хэмжээний дуу болцсон байгаа. Тэгээд тоглолтын дараа цомогоо та бүхэндээ бас өргөн барьнаа. Тэнт төлөвлөгөөтэй явж байгаа. За тэгэхээр тоглолтоо бас зөвхөн Ус аймагт тоглохгүй нэ сумуудаар явж тоглох уу? Сэтгэлийн бас хүлээлтээс байгаа ах л да. Тэгээ сумуудаар ирэх юм болов уу гэсэн. Оо тийм. Манай нутгийнхан сайхан хүлээж авч сайхан дэмжиж байна уу? Тэгээд 11 сарын 1-ндээ тоглолцоод 2-носоо уртлын сумуудаар явах гэсэн бодолтой төлөвлөгөөтэй байж байна. Тэс малчин хэрэгс баримт түрэн гэдэг юм аа. Тэгээд сумуудаар
орно. За тэгэхээр тоглолтыг бас зохион байгуулж байгаа хүний үед нь бол тоглолт нь бас гिचний норм бүтээлчд оролцож байна. За юуны юм таа бүхэн өнөөдөр мэдээ хүргье. За ингээд ган тулга найцынхаа тоглолтыг зохион байгууллаа. Дуус нутгаар анх удаа ирлээ. Үнэхээр сайхан нутг байдаг юм байна. Нутгийн зан олон их тусал дэмждэг юм байна. Тэгээд ерөөдөө плет маань бол дууссан байгаа. За тэгээд тоглолтод одоо урилгаар манай оюун далаа гэдэг дуучин байна. За мөн ганс өх гэдэг манай ган тулгын төрсөн дүүн бас уран бүтээлээ өргөж байгаа. Нэмсүр ингээд одоо 3 саяны оролцож байна. Төрөлх сургуулийн хөшөө байгаа тий. За тэгээд мөн миний бие оролцож байгаа. Нийтдээ 5 бүрэлдэхүүнтэй буюу одоо урилгаар 4-4 оролцож байгаа. За тэгэхээр тоглолтод бас ирэх гэж байгаа хүмүүс бас сүрпрайз бас за мөн ер нь бол азтан тодруулах юм болов гэсэн хүлээлттэй байгаа хта талбар бас хаагур хөдөлталагдаж байна. За байлгүй хоо. Талбар бол 100,000-аар зарагдчихж байгаа. За тоглолтын сүрпрайз гэвэл улаан үд итгэлт хамт аялах эрхийн бичих нэг хүнд. Тэгээ мастер морин хуур нэг хүнд. Тэгээ жаст надтай үзэгч. Тэгээ шалгуулж байгаа. Тэгээ плетен дээр бол суглааны тийм юм бол номерлаагүй байгаа. Тэгээ орхотно тийм орхотон бүгдийг ингээд номерлаад байт. Оруулаад тэндээсээ сугалж астанга тодруулах юм байна. Аа тэгэхээр бас гантлагын үед бас цаашаа бас ямар уран бүтээлийг төрүн зөвч олондоо хүргэе гэж бодож байна. Ер нь цааш төлөвлөсөн уран бүтээлээсээ бас за дуугаар гаргахаас гадна за би чинь уртын дуугаар төгссөн болохоор жоо уртын дуу одоо манай монголчууд манай залуугийн хүмүүс болохоор ерөөс ардын дуу уртын дуу ерөөс их мартчихсан л даа. Тэгээ тэрийг бас ардын дуугаа бас өвлөж үлдээх тийм ээ. Тэрийг бас одоо орчин хүмүүс ямар хөгжим сонсож байна, ямар химэлт сонсож байна те. Яг тэр химэлтэнд харуулж тэр ардын манер гэж дуулах цомгоо бас тийм хөө дуунад орсон цомог гаргая гэж бас бодож байгаа. За тэгээд 2019 он 11-р сарын 1-нд буюу Баасан гарагт 19 цагаас Ойрт Хөгжим драм театрт дээр уулзцгаая. Тий. За тэгээд нутгийн зоон олон нь тэгээд бүгдээрээ сайхан маргааш буюу 11 сарын 1-ний 7 цагт тийм ээ. Бүгдээрээ нэг өчиг сайхан дуу хоортой сайхан өнгөрүүлээ. Тэгээд бүгдээрээ сайхан ирж үзцгээгээрээ тэгээд за тэгээд тэгээ тоглолтын үйлсээрээс азтан болох боломж байгаа шүү дээ тийм үү? Тий, тоглолт яах азтан болно. Сайхан болоод итгэлт хамт аялах их юм бичиг. Тэгээ сайхан морин хуур, сайхан гэр их хаомьртах тийм ээ. Тийм хоёр сайхан шангалаар сайхан азтан тодруулнаа. MBC-ийн ус мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн тодруулгын зочноор ээлд очие тоглолт ус нутгийн зан олонд өргөн барих гэж байгаа. Дуучин ган тулга заман тоглолтын зохион байгуулагч хөтлөгч дуучин Монгол Улсын Соёлын Тэргүүний ажилтнаа зөрөх театр нар оролцлоо. Тэгэхээр та бүхний уран бүтээлд нь өндрөөс өндөр амжилт хүсье. За баярлалаа. Тэгэд нутгийн зоон олон нэг маргааш хөрөлцөж мий тоглолтыг үзээрэй. Дараагийн мэдээ. Улаанбаатар төвлөрсөн орон нутгийн төсөв төлбөрийн газар 11-р сарын гэр хорооллын айл өрхөдийн хог хаягдлыг 11-р сарын 7-ноос хуваарийн дагуу ачиж эхлэх тул айл өрхөд хуваарт өдрөөр хогоо гаргаж ачиулах шаардлагатай юм. Улаан төвшил төвшлэгийн орон нутгийн төсөв төлбөрийн газар айл өрхөдийн хогийг сар бүр хуваар гаргана ачдаг. 11-р сарын айл өрхөдийн хог хаягдлыг 11-р сарын 7-ноос эхлэн 11-р сарын 30-ны хүртэл тээвэрлэн иргэд хогны хуварыг MBC телевизийн танд тустай зарийн цагаас хүлээн авахаас гадна улаан сум Facebook хуудастаас хуваараа харах боломжтой юм а. За 11-р сарын айл өрхийн хог ажилтны хуваар гарсан байгаа. 5-р аг 11 сарын 7-8-нд, 1-р аг 9-10-нд, 6-р аг 11-12-13-нд, 4-р аг 14-15-нд, 11-р аг 16-17-нд, 7-р аг 18-19-20-нд, 2-р аг 21-22-нд, 9-р аг 23-24-25-нд, 10-р аг 26-27-28-нд, 12-р аг 29-30-нд ачаад бол одоо 11-р сарын ачил дуусах юм аа. Тэгэд яг энэ одоо хуварт өдрөө хоёр телевизээр одоо үхэн зар явна. Хуварт өдрөө бол одоо айл өрхөд ашааныхаа үүднээс хогоо гаргаж тавьсан байх шаардлагатай. За айл өрхөд анхааруулж хэлэхэд бол одоо хог ачаад явсны дараа хогоо гаргачихад хог атсангөө гэдэг асуудлыг бол маш их гарч байна. Ачаа явсны дараа хэрвээ хашааныхаа үүднээс хогоо гаргаж тавьсан байх юм бол хог хаягдлын хуулийн дэршлийн дагуу торогно.
манай байгууллагаас бол одоо ачаа явсны дараа гаргасан найлуудаа олж очоод одоо тусгай мэргэжлийн гинлэлтийн газраас хувь аюултай хариуцсан мэргэжлийн дагуулж төд бол одоо торгул хүлээлгэнэ. Ийм учраас ард иргэд яг хуваар төдрөө хогоол ачуулахыг сануулж байна. Улаангом төвчлөлт үйлчлэх орон нутгийн төсөлт үйлдвэрийн газраас иргэдийн хогоо хуваарьт өдрөөр ачуулж хог ачсны дараа дахин хашааныхаа гадна хогоо гаргаж тавихгүй байхыг анхаарууллаа. Хог ачсны дараа хог гаргаж тавьсан бол нь ил задгаа нийтийн эзэмшлийн зам талбайд хог хайсан тохиолдолд зөрчлийн тухай хуулиар хариуцлага тооцохыг анхаарууллаа.